Монголын загалмаа нийгэмлэг Монгол эвчтэд хэлбэцтэй хамтран монголчууд гэртээ онлайн тоглолтыг зохион байгуулж, цуглсан андивыг нийгэмлэгийн хэмжээнд орон даяар хүмүүнлэгийн тусламж хэлбэрээр хүртэж байгаа. Энэ хүрээнд Баруур цумын зорилтод 100 өрхөд хүнсний бүтээгдэхүүний тусламж илгээснийг за аймгийн Улаан Загалмаа орноос айл өрхөд олгож эхлээд байна. Баруур цумын хэмжээнд зорилтод бүлгийн 700 гаруй өрх бий. За энэ хүрээ тусламжийг цар тахлын улмаас орлого нь буурсан болон нийгмийн халамж үйлчлэгийг авч чадахгүй байгаа өрхүүдэд олгох юм а. За үүнээс гадна Аймгийн Улаан Загалмаа хороноос Австралийн Улаан Загалмаа нийгэмлэгийн санхүүжилтээр 60 өрхөд мөн Монголын Улаан Загалмаа нийгэмлэг Глобал Сантай хамтран хэрэгжүүлж буй ажлын үрэнд Сүрьегийн диспансерийн хяналтанд байгаа зорилтод бүлгийн 30 өрхөд хүмүүнлэгийн тусламжийг үзүүлэх ажлыг мөн хийж байгаа юм. Өөрөөр хэлбэл Баруур цумын 190 өрхөд хүнсний бараа бүтээгдэхүүний дэмжлэгийг үзүүлж байна. За мөн одоо энэ цар тахлын үед Монголын Улаан Загалмаа нийгэмлэг Австралийн Улаан Загалмаа нийгэмлэгтэй хамтран бас үндэсний хэмжээнд төвөнгийн тусламж үзүүлж байгаа. Энэ одоо тусламжийн хүрээндээ Сүхбаатар аймагт 60 өрх, Сүхбаатар аймгийн Баруур цумын 60 өрх сонгогдсон бас тусламж хүрч байгаа. За ингээд мөн бас Монголын Улаан Загалмаа нийгэмлэг Галбал Сантай хамтран Сүрьегийн диспансерийн хяналтанд одоо эмчлэгдэн хянагдж байгаа одоо иргэдэд бас хүмүүлийн тусламж үзүүлж байгаа. Энэ чиглэлээр өнөөдөр 2020 оны 11 сарын байдлаар өнөөдөр Сүрьегийн тасагт диспансерийн хяналт одоо эмчилгээнд байгаа 43 иргэдээс хамгийн одоо боломжгүй гэсэн зорилт бүлгийн шалгуур хангасан 30 өрхөд бас хүмүүлийн тусламж хүрэх юм. Тэгэхээр энэ удаагийн одоо хүмүүлийн тусламж бол ийм 3 янзын хүмүүлийн тусламж нийтдээ Баруур цумд 190 одоо өрхөд хүрч очих нэ гэж ойлгож байна. Сүхбаатар аймгийн Улаан Загалмаа хорооноос коронавирусын цар тахалд эгцсэн цагаас хойш өнөө хүртэл хүмүүнлэгийн ажиллагаа тасралтгүй явуулсаар байгаа. За тодорхойлбол 80 өрхөд тусламж үзүүлж, нийгэм сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартаа хамтран зорилттой төрхийн 200 хүүхэдд дулаан хувцас өгөх, Улаан Загалмаа хорооны хүүхэд залуучуудын хөдөлгөөний хамт олон 100 өрхөд хүнс болон хувцасны дэмжлэг үзүүлэх зэргийг санаачлан хэрэгжүүлжээ. За мөн цар тахлын халдвараас урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх хүрээнд эдгээр өдрүүдэд аймгийн Улаан Загалмаа орны сайн дурын гэдэгтнүүд төрдөө нэмэлт хүч болон ажилласаар байна. Хоёр төрлийн гарын авлага гэдэг нийтдээ бид нар 3000 гаруй одоо гарын авлага зөвлөмжүүдийг байршуулж иргэдэд бас тарах ажлыг энэ одоо 70 сайн дурын гэдэгтний одоо дэмжлэгтэйгээр зохион байгуулсан байгаа. Энэ дээр л бид нар одоо эрүүл мэндийн газартаа хамтарч ажилласан байгаа. За мөн одоо өнөөдөр бол аймгийн засаг даргын захирамжаар бол одоо гэрийн тусгаарлан ажилтнанд хяналт тавих энэ ажиллагаанд бол Улаан Загалмаа сайн дурын гэдэгтнүүдийг татан оролцуулж байгаа. Энэ дээр бол манай одоо Улаан Загалмаа хорооны нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үед ажиллах сайн дурын гэдэгтний 15 оны бүрэлдэхүүнтэй баг одоо багаараа ажиллаж байна. Дээрээс нь хорооны дэргэдэх гамшигтай тэмцэх багийн одоо 15 гишүүнээс 5 хүн нийтдээ ингээд Улаан Загалмаа хорооны 20 сайн дурын гэдэгтэн гэрийн тусгаарлан ажилтнанд одоо ажиллаж байна. Монголчууд гэртээ тоглолтын хандвас илгээсэн энэхүү вакциг аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар, онцгой байдлын газар, Улаан Загалмаа хороо хамтран өрх нэг бүрт хүргэж өгч байгаа юм. За нэг өрхөд 60 мянган төгрөгийн хүнсний вакц олгож байгаа бөгөөд энэхүү вакцинд 20 кг гурил, 5 кг цагаан будаа, 2 кг сахар, 3 кг гоймон, 1 литр ургамлын дос, их тайх цай нэг ширхэг, давс 1 кг-ыг тус тус олгож байгаа юм байна.